сонсогч мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах уралдаан зохион байгуулагдана. Халдварт олон халдвар тус өвчний эрх дэлгэрүүлэг баг 93 үзлэг үн төлбөрийг зохион байгуулагдана. Ус аймгийн багш нарын спортын баг наадам эхэллээ. Ус аймгийн ахмадын хороо 5 төрлийн спортын арга хэмжээг зохион байгууллаа. Эрдэс тавталгай компани хөгжлийн эзэмшигч иргэд энэ оны 12 дугаар сарын 1-ний 7 хоногт багтана хөгжөөний дансаа нийлдэх шаардлагатай. Баруун бүс утга зохиолын 2 дугаар чуулга нь энэ сарын 23-24-нд Ховд аймагт боллоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх архитектын согтуурхта тэмцэх ажлыг эрчимжүүлэх хүрээнд аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтээс цагдаагийн газартай хамтран гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах уралдааныг зарлалаа. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх архитектын согтуурхта тэмцэх ажлыг эрчимжүүлэх хүрээнд аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтээс цагдаагийн газартай хамтран аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг. Төрийн байгууллагын ажилтан албан агчдын хууль эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх байгууллага хамт олонны оролцоо манлайлалыг нэмэгдүүлэх хүрээнд гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах уралдааныг 9-р сарын 30-наас 10-р сарын 21-ний хооронд зохион байгуулахар боллоо. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилсан сэргийлэх архитектын согтуурхта тэмцэх ажлыг эрчимжүүлэх. За төрийн албан агчдад хууль эрх зүйн мэдлэг боловсрол олгох, эрүүл зан үйлийг төлөвшүүлэх чиглэлээр аймгийн хэмжээнд гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах юм болцолт уралдааныг зарлаж байна. За энэхүү уралдаанд маань 18 сумын төсөвт төрийн байгууллагууд оролцсон. Аймгийн засаг дарганд иргэдэх 23 агентлаг оролцсон. За мөн аймгийн төвийн сумын төсөвт байгууллагууд оролцсноо. За энэхүү болцолт уралдааны хүрээнд хийгдэх ажлууд бол архитектын согтуурхта тэмцэх тухай хууль, зөрчлийн тухай хууль, хуулиар сургалт сурталчилгааг бол албан хаагчдад дотооддоо байгууллагууд зохион байгуулахаас гадна за шинэлэг ажлуудыг тухайн байгууллагууд албан хаагчдад чиглэсэн ямар ажил арга хэмжээ зохион байгуулах. За байгууллагууд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилсан сэргийлэх хүрээнд гадна болон дотны хэсэгтээ стандарт шаардлагад нийцсэн камержуулалт тавьж ажиллагаанд оруулсан байдал. За мөн хууль эрх зүйн булан ажиллуулж иргэдэд хууль эрх зүйн талаар мэдлэг боловсрол олгох ажлуудыг эрчимтэй зохион байгуулсан байдал зэргийг харгалзан үзэж шалгаруулах юм байнамаа. За энэхүү аян маань аяны үр дүн юунд чиглэх вэ гэхээр мэдээжийн хэрэг төрийн албан хаагчдад хууль эрх зүйн мэдлэг боловсрол олгоно. Тэдгээр албан хаагчдад үйлдэгдэж байгаа гэмт хэрэг зөрчлийг бууруулна. За мөн гэмт хэрэгээс урьдчилсан сэргийлэх ажилд төрийн байгууллагууд хоорондын уялдаа хамтын ажиллагаа бол сайжирна гэсэн юм 3 үр дүнд чиглүүлж энэхүү болцолт уралдааныг зарлаж байгаа. Тэгэхээр гэмт хэрэг зөрчлөөс урьдчилсан сэргийлэх ажил бол дан сургалт болон сурталчилгааны хэлбэрээр явагдах нь бас өрөөсгөл. Тэгэхээр ер нь бол дээд гадраас ч өгж байгаа чиглэлийн дагуу бол ер нь болцолт уралдааны хэлбэрээр өрсөлдүүлж тийм ээ. За шинэлэг санаачлаг гаргаж сэтгэж байгаа байдал. За мөн өдрөлгийн арга хэмжээ зэргээр өөр хэлбэрээр хийх нь үр дүнд хүрнэ гэж ингэж үзэж байгаа. За үүнийч нэг хэлбэр бол энэхүү болцолт уралдаан байна. За мөн энэхүү болцолт уралдаанд маань ЖМ-тэрэд компани Увс аймаг дахь салбар нийгмийн хариуцлагынхаа хүрээнд оролцож байна. Тэгэхээр гэмт хэрэг зөрчлөөс урьдчилсан сэргийлэх ажилд манай салбарын зүгээс бол оролцсноо гэдгээ илэрхийлж цагдаагийн байгууллага аймгийн тамгын газрын хууль эрх зүйн хэлтстэй бол хамтран ажиллаж байгааг бас хэлэх хэрэгтэй хаа. Энэхүү уралдааны хүрээнд байгууллагууд албан хаагч ажилчдын хуулийн мэдлэгийг дээшлүүлэх архитектын согтуурхын хор уршигын талаар мэдээлэл сургалт сурталчилгааг хэсгийн төлөөлөгч нартай хамтран зохион байгуулах, байгууллага албан хаагчдаас архинаас татгалзах санаачлаг гаргуулна, байгууллага дээр арга хэмжээ зохион байгуулна, ажиллах юм. Энэхүү уралдааныг зохион байгуулснаар төрийн албан хаагчдын үйлдэж байгаа гэмт хэрэг зөрчил буурах, ард иргэдийн хууль эрх зүйн мэдлэгийг дээшлэх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхэд төрийн байгууллагын оролцоо нэмэгдэх, ач холбогдолтой тул байгууллага хамт олон идэвх санаачлагтай оролцох нь чухал юм а. Дараагийн мэдээ.
Халдварт болон халдвар тус өвчний эрт илрүүлэг баг 93 үзэлгээг аймгийн нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн газар Улаангом сумын засаг даргын тамгын газар өрхийн эрүүл мэндийн төв сургуулийн цэцэрлэгийн нэмж нийгмийн ажилтнтай хамтран Улаангом сумын 12 багт маргаашнаас эхлэн баг 93 үзэлгээг үн төлбөргүй зохион байгуулах гэж байна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны мөрийн хөтөлбөрийн хүрээнд хөдөөгийн сумуудын багт баг 83 үйлчлэг онцлогоог аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг сумдын эрүүл мэндийн байгууллагуудтай хамтран зохион байгуулдаг байсан бол энэ онд Улаангом сумын 12 багийг хамруулан баг 93 үйлчлэгийг маргааш буюу 1-р багаас эхлэн 10-р сарын 9-ний өдөр хүртэл зохион байгуулна. Энэ удаагийн баг 93 үйлчлэг нь халдварт болон халдварт ус өвчний эрт илрүүлэг онцлогоог хийж байгаагаар онцлог бөгөөд 8-аас 9 төрлийн шинжилгээг эрүүл мэндийн даатгалын дэвтэр хамаарахгүй үн төлбөргүй хийх юм байна. За аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрт 2016-аас 20 оны мөрийн хөтөлбөрт орсны дагуу 2 баг 83 үйл ажиллагаа маань 18 сумын багуудад хурж үйлчлдэг байсан бол 19 онд одоо Улаангом сумын 12 багийг хамруулахаар баг 93 болж өргөцсөн байгаа. За энэ үйл ажиллагаа маргааш өглөө 8 цагаас Улаангом сумын Чандамны сургууль дээр эхлэх гэж байна. 1-р багаас эхлэх гэж байна. Тэгээд энэ жилийн онцлог болвол халдварт болон халдварт ус өвчний эрт илрүүлгийг давхар хийж байгаагаараа онцлог бөгөөд энд бол Улаангом сумын засгийн тамгын газар, Улаангом сумын нутаг дэвсгэр дээр ажиллаж байгаа өрхийн эрүүл мэндийн төв сургууль цэцэрлэгийн эмч нар, багийн засаг дарга багийн зохион байгуулагч нар, тэгээд эрүүл мэндийн газрын 10 мэрэгчлэн аймгийн нэгдсэн эмнэлгээс 13-аас 14 төрлийн одоо нарийн мэрэгжлийн эмч нар тэгээд 8-аас 9 төрлийн шинжилгээг хийхээр урьдчилсан бэлтгэл ажлууд хангагдаад байна. Тэгээд иргэд та бүхнийг зарын дагуу бид нар орон нутгийн 2 телевизтэй зарыг бол өдөр болго явуулж байгаа. Зарын дагуу тогтсон хугацаанд тогтсон газраа ирж халдварт болон халдварт ус өвчнийхээ эрт илрүүлэгт хамрагдахаас гадна эрүүл мэндийн үзлэг онцлогоо шинжилгээндээ одоо үн төлбөргүй хамрагдахыг уриалж байна. Ялангуяа одоо эрүүл мэндийн даатгалгүй алслагдсан одоо сум багийн амьдарч байгаа энэ иргэдийг бол илүү төлхөө татан оролцуулахыг одоо багийн засаг дарга болон багийн зохион байгуулагч нарт бүгдд нь үүрэг даалгавар өгч зөвлөлтөг уулзалтыг хийсэн байгаа. Мөн энэ үйл ажиллагааг явуулахад аймгийн засаг дарга, түүний тамгын газар болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд бол итгэх зүтгэл гаргаж санхүүгийн болон үйл ажиллагааны дэмжлэг өгч ажиллаж байгааг бас онцлог хэлгээд таатай байна. Тэгээд бид хамтарч ажиллаж байгаа Улаангом сумын засаг дарга, өрхийн эрүүл мэндийн төвүүд, Улаангом сумд ажиллаж байгаа сургууль цэцэрлэгийн удирдлагуудаа бас эмч нар болон нийгмийн ажилтнууд чөлөөлж өгч байгаад бас их баярлж байгаа. Тэгээд энэ удаа бол бид нар Сэлэнг аймагт болсон улсын зөвлөгөөнд өгсөн зөвлөмжийн дагуу бүртгэл мэдээллийг бол хамгийн түрүүн маш өргөн хүрээтэйгээр хийхээр одоо сумын нийгмийн ажилтан, өрхийн нийгмийн ажилтан, сургууль цэцэрлэгийн эмч нар багийн зохион байгуулагчдыг бүгдийн татаа оролцуулж байгаа. Тэгэхээр урд нь бол бид нар 15-аас 18-аас 20 хүний бүрэлдэхүүндээ суманд ажиллаж байсан бол энэ удаагийн одоо яг халдварт болон халдварт ус өвчний эрт илрүүлэгийг 40-оос 50 хүн ажиллах одоо ийм удирсан тооцоо гарсан байгаа. Тэгээд та бүхнийг бас энэ их хүчин чармаалт тавьж ажиллаж байгаа ажилт маань иргэдийн оролцоод чухлаа гэдгийг дахин тавтан хэлмээр байна. Тэгээд маргаашаас ахгуулаад яг 12 хоног 1-р багаас ахгуулаад 12-р баг хүртэл өдөр бүр 8 цагаас 20 цаг хүртэл энэ дээрх үйл ажиллагаа маань явагдана. Иргэд хөдөлмөрчид та бүхнийг өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна. Баг 93 үйлчлэгийг аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг, Улаангом сумын засаг даргын тамгын газар, өрхийн эрүүл мэндийн төв, сургуулийн цэцэрлэгийн эмч нийгмийн ажилтнтай хамтран Улаангом сумын 12 багт үн төлбөргүй зохион байгуулах тул багийн иргэдийг идэвхтэй хамрагдахыг аймгийн эрүүл мэндийн газраас уриаллаа. Дараагийн мэдээ. Дэлхийн багш нарын 25 дахь өдөр Монголын багш нарын 53 дахь өдрийг өгтөж 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг багш нарын спортын баг наадам, спортын 5 төрлөөр Улаан хотноо зохион байгуулагдаж байна. Тус наадамд 20 гаруй баг тамирчид авахалт самбаагаас өрн өрсөлдөж байна.
Дэлхийн багш нарын 25 дахь өдөр Монголын багш нарын 53 дахь өдрийг өгтөж 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг багш нарын спортын баг наадам Улаангой хотод зохион байгуулагдаж байна. Тус наадамд аймгийн төвийн 6 сургуулийн цэцэрлэг, Улаангой политехник коллеж, Тэсэх Хэрэгс, Сагил, Наранбулаг, Өндрханга, Тариална, 100% Өлгийн ховд завхан цагаан архан зэрэг сумуудын 253 тамирчид спортын 5 төрлөөр 3 цом, 105 багц медалийн төлөө авгаал цамбагаас сөрн өрсөлдөж байна. За нийт дэлхийн зүтгэжтэй Монголын багш нарын 53 дахь өдрийг тохиолдуулна. Боловсролын салбарынхаа сургууль цэцэрлэгийн дунд зохион байгуулагдаж байгаа спортын баг наадам манай сургууль дээр зохион байгуулагдаж байгаа талархаж байгаа. Тэгэхээр ээлж бүхэн одоо жил бүхэн ээлжлээ зохион байгуулдаг. Энэ удаад бол манай сургууль дээр зохион байгуулж байгаа. Ер нь спортын наадам гэдэг бол Улс аймгийн хэмжээний 30 эрэг боловсролын сургууль цэцэрлэгийн дундаас одоо энэ 20 сумаас 20 баг нийтдээ 400 багш ажилтны дунд энэ тэмцээнийг зохион байгуулах гэж байна. Тэгэхээр 5 төрлөөр 105 медалийн төлөө 3 цомын төлөө одоо манай энэ хүмүүсд спортынхоо их зорилгод оролцох юм аа. Тэгэхээр энэ спортын наадам гэдэг бол багш нарыг хөгжүүлэх, эрүүл чирэг байлгах, мөн одоо багаараа хамтарч ажиллах, зөв өрсөлдөөн гэдэг утгаараа хөгжүүлэх зорилгоор спортын наадмыг зохион байгуулдаг байгаа. Тэгэхээр ерөнхий боловсролын бүх сургуулиуд цэцэрлэгүүд оролцож байгаа маш их давуу тал байгаа. Тэгээд өндөр зохион байгуулалттай болохоор бид нар бас ингээд төлөвлөд ажиллаж байна болно гэдэгтэр итгэл дүүрэн байна. Тэгэхээр энэ спортын баг наадамдаа хүрэлцэн ирсэн нийт багш нартай спортын өндөр амжилтыг хүсэн өрөө цаашаа 2 жил тутамдаа уламжлуулаад зохион байгуулдаг байгаа. Тэгэхээр энд амжилт хүсье. За энэ оны багш нарын спортын баг наадамд өндөр анхаарал сумын сургууль 17 хүний бүрэлдэхүүнтэй баг тамирчид оролцож байна. Уламжлалт арга хэмжээнд манай байнга оролцдог. Өндөр анхаарал сумаас волейболын эрэгтэй эмэгтэй баг, саксны эрэгтэй эмэгтэй баг, теннисийн багуудыг бүрэн бүрэлдэхүүнээр ирсэн байна. Спортын 3 төрлөөр оролцсон. Бүгдээрээ оролцсон. Багш нарын спорт урлагийн баг наадам 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг бөгөөд энэ жил улсын тэргүүний ерөнхий боловсролын 1-р цогцлбор сургууль аймгийн боловсрол соёл урлагийн газартай хамтран зохион байгуулж байна. Нийт спортын баг наадамд оролцогч багш нартаа дэлхийн багш нарын 25, Монголын багш нарын 53 дахь өдрийн баярын мэндийг хүргье. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөд зээл олгох, төсөл сонгон шалгаруулах, журмын хүрээнд тус сангийн зүгээс сонгон шалгаруулалтын үе шат бүртээ нээлттэй элтод шударга зохион байгуулах тал дээр ихээхэн анхаарал хандуулж ажиллаж байна гэж тус сангаас мэдээлж байгаа юм. Зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх зээлд жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид хамрагдах боломжийг нэмэгдүүлэхийн тулд төсөлбөрийн бодит байдалтай газар дээр нь танилцж үнэлгээ өгч байгаа юм. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл хүссэн иргэн аж ахуйн нэгжийн эрэлтэд нийцүүлэн зээлийн багц гаргаж тус бүртээ сонгон шалгаруулалтыг журмын дагуу явуулж байгаа юм. 300 саяас 1 тэрбум хүсэлтийг том зээл, 100-аас 300 саяын жижиг зээл, 20-оос 100 сая төгрөгийн хүсэлтийг бичил зээл хэмээн ангилсан сонгон шалгаруулалтын бичил зээл болно. Том зээлийн шалгаруулалт дуусч одоо жижиг зээл буюу 100-аас 300 сая төгрөгийн зээлийн хүсэлтийг шалгаруулах ажил явагдаж байна. Энэ удаагийн наривчилсан судалгаагаар сангийн мэргэжилтнүүд төсөл эрүүлэгчийн ажлын байран дээр буюу газар дээр нь багаараа очиж төслийн явц зэм хэрэгжилтийн байдалтай танилцж цаасны төсөл бус жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийн сонгон шалгаруулахаар төсөл тус бүртээ танилцж үнэлгээ өгч байна. Төслийн урьдчилсан болон наривчилсан үнэлгээг сангийн мэргэжилтнүүд хийхдээ төслийн үр ашиг өгөөж барьцаа хөрөнгөний хүрэлцээ тухайн салбарын төлөв байдал ажлын байр бий болгох төсвийн эдийн засгийн тооцооллыг олон улсын жижиг дунд үйлдвэрлэл зээлийн болон санхүүгийн шинжилгээний арга гаргачлал зөвлөмж мөн олон улсын ирээдүйн үнэлгээг ашиглан шалгар үзүүлэлтүүдийг ашиглан урьдчилсан үнэлгээг нийт 20 үзүүлэлтийн 90 гаруй сонголт бүхий 100 хүртэл онооны системээр наривчилсан судалгааг 14 үзүүлэлтийн 56 хэмжүүр бүхий 100 хүртэл онооны системээр үнэлж төслийн эрсдлийн үнэлгээг хийж байна. Монголчуудын нас баралтын тэргүүлэх шалтгаан болсон зэрэг сүдсний өвчний анхдагч эрсдэлт хүчин зүйлсэн цусны даралт ихсэлт тэгвэл бараг л айл өрх болгонд шахам даралт хэлбэлцдэг хүн байдаг гэхэд хэлсдэхгүй зөв настай хүмүүсийн даралт ихсдэг гэж бодож байвал тийм биш юм. Энэ өвчин нь сүүлийн жилүүдэд эрс залуужж байгаагийн жишээ бол улсын 3 дугаар төв эмнэлгийн тархины харуултын тасагт хамгийн залуу нь 19-т зүрхний шигдээсийн тасагт 20-т залуу хэвтэн нэвчлэж байна. Хүн амын дунд аюулын харга дэлдээд буй энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх иргэдийг үзлэг онцлогоо
онд хамруулах мэдлэг мэдээлэл олгох зорилгоор 3 жилийн өмнөөс шаардны нэрмжит улсын 3 дугаар төв эмнэлгийн санаачлага хаан баг сангийн санхүүжилт дэмжлэгтэйгээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран цусны даралт эхсэлтийн эсрэг аяныг уламжлал болгон зохион байгуулж байна. Хаан баг сангийн хувьд компани нийгмийн хариуцлагын хүрээнд дээрх аянаас гадна та бидний мэдих хавдрын эсрэг үндэсний аяныг Монгол орон даяар 9 жил дараалан хэрэгжүүлж хүн амын эрүүл мэндэд үнэлж орших хувь нэмэр оруулж ирсэн. Энэ жилийн тухайд гэхэд цусны даралт эхсэлтийн эсрэг аяныг зүрх судасны өвчлөлийн үзүүлэлтээр улсын дунджаас өндөрт тооцогддог. Улс ховд Баян-Улгийн аймагт өнгөрсөн зуун амжилттай зохион байгуулсан юм. Эдгээр аймгийн иргэд энэхүү аянд хэрхэн хамрагдсан анхаармаар ямар онцлог үзүүлэлт гарсныг сонирхолтой. Баруун Мөсийн тулгуур төв ховд аймаг 84,000 гаруй хүн амтай, Тус аймгийн хувьд зүрх судасны тогтолцоо өөрчлөлт тэр дундаа цусны даралт эхсэлт зүрхний шигдээс өвчлөлөөр улсын дунджаас өндөр үзүүлэлттэй байгаа нь аян хэрэгжүүлэх нэг зорилттой шалтгаан болсон гэдэг эмч мэргэжилтнүүд онцолж байсан юм. 2018 оны байдлаар ховд аймгийн хэмжээнд өвчлөлийн тэргүүлэх шалтгаанд амьсгалын тогтолцооны өвчлөл 1-р, зүрх судасны тогтолцооны өвчлөл 2-р бичигдсэн байна. Энэхүү аяны гол зорилго бол мэдээж хэрэг зүрх судасны өвчлөлийг бууруулах, үүний тулд зүрх судасны өвчлөлд хүргэдэг эрсдэлтэй хүчин зүйлүүдээс сэргийлэх чухлыг иргэдэд ойлгуулах нь чухал юм. 3 аймагт ажиллахдаа аяны багийнх нь нийтдээ 5300 гаруй хүнийг үргэлжлэн сэргийлэх үзлэгт хамруулж 1000 орчим хүнд төрөлдсөн нарийн мэргэжлийн үзлэг онцлогоо хийсэн байна. Мөн орон нутгийн 200 шахам эмчээтэй сургалт зохион байгуулсан байна. Сүүлийн үед цусны даралт ихсэх өвчин эрс залуужих хот суурин газрын төдийгүй орон нутгийн хүн амын дунд хуралтай тархаж буйн хөдөлгөөний хомсдол хүн амын дунд таргалалт зохисгүй хоололт амьдралын хэв маяг өөрчлөгдөн стресс зэрэг олон хүчин зүйлээс шалтгаалж байгааг эмч мэргэжилтнүүд хэлж байсан юм а. Гарын үсэг зурлаа. Дэлхийн өрсөлдөх чадварын төвөнд дэлхийн дижитал өрсөлдөх чадварын тайлан 2019-ийг эрхлэн гаргажээ. Тайланд нийт 63 улсын дижитал өрсөлдөх чадварын индексийг 51 үзүүлэлтээр тодорхойлсон байна. Тус үзүүлэлтүүдийг дижитал ертөнцийн өрсөлдөх чадварт суурилсан 3 үндсэн шалгуур болгох, мэдлэг, технологи, ирээдүйд бэлэн байдлаар нь харьцуулан нэрвэлжээ. Энэ жилийн статистик шалгуурт техниктэй холбоотой үйлдвэрийн зориулалтаа оруулалтуудын тоо, боловсрол ба судалгааны чиглэлийн оруулалт гэсэн 2 шинэ үзүүлэлт нэмэгдснээр онцлогтой байна. Тус тайлангаас засгийн газар бизнес нийгмийн орчинд аль ус дижитал технологийн нээлттэй хийн хөгжүүлж шинжилж буй цаашлаад технологид хэрхэн дасан зогсож байгааг харах боломжтой юм. Тайлангийн үр дүнгээс харахад 2018 онд дижитал өрсөлдөх чадварын индексээр тэргүүлсэн топ 5 улс Америк нэгдсэн улс, Сингапур, Швед, Дани, Швейцарын ирэмбэд өрсөлдөлт ороогүй бөгөөд дэлхийн дижитал өрсөлдөх чадварын чансааны эхний байранд Америк нэгдсэн улс тэргүүлсэн хэвээр байна. 2018 онтой харьцуулахад Азийн орнуудын дижитал өрсөлдөх чадварын ирэмбэ өсжээ. Тодорхойлбол Гонконг хөгжилд эерэг үрдүнд үзүүлсэн байна. Монгол улсын дижитал өрсөлдөх чадвар ирэмбийн хувьд 63 орноос өмнөх онтой харьцуулахад нэг байраар ухарч Бразил улсын өмнө 62 дугаарт байгаа хэдий ч онооны хувьд өнгөрсөн жилээс өссөн байна. Засгийн газар 2020 оны улсын төсвийн төслийг хэлэлцсэн өчигдөр улсыг өргөн барьсан юм. Эх онд улсын хурлын нээжид сонгуул болон тэгвэл сонгуулийн жилийн төсвийг хэрхэн зургалсан талаарх мэдээллийг хүргэе. 2019 оны эхний хагас жилийн байдлаар эдийн засгийн өсөлт сэргэж $3.3% хөрсөн зэсээс бусад голлох ашиг малтмлын үн тогтвортой байж, уул уурхай түүнийг дагсан эдийн засгийн бусад салбарын өсөлт, аж ахуйн нэгжүүдийн борлуулалт, ашигт ажиллагаа нэмэгдсэн болон татвар гайлын шинжилэл, газрын төлбөрийг бүрэн хураах чиглэлээр хууль эрхцэн орчныг сайжруулсны үр дүнд 2020 онд төвлөрүүлэх төлөвлөсөн төсвийн орлого төлөвлөсөн хэмжээс давхаар байгаа юм. Төсвийн алдагдлыг үе шатаагаар жил дараалан бууруулснаар 2020 онд төсвийн алдагдлыг тогтвортой байдлын тухай хуулийн хязгаартай багтаана дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% байхаар төлөвлөсөн байна. Цаашид 2021 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 2.8%, 2022 онд 1.4% хүргэн 2023 оноос ашигтай байхаар төлөвлөжээ. Төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6 дугаар зүйлд заасны дагуу нэгсэн төсвийн орлогыг тэнцвэржүүлсэн журмаар тооцсон байх. Нэгсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдал 2020 онд тухайн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1%-аас илүүг байх. Засгийн газрын өрийн нөнөөгийн үн цэнээр илэрхийлсэн үлдэгдэл нь дотоодын нийт бүтээгдэхүүний 75%-аас хэтрэхгүй байх. Тухайн жилийн нэгдсэн төсвийн нийт зарлагын өсөлтийн хувь нь тухайн жилийн эрдэс баялагын бус дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн хувь тухайн жилийн өмнөх 12 жилийн эрдэс баялагын бус дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн дунд аль ихээс хэтрэхгүй байх гэсэн 4 тусгай шаардлагыг хангаж 2020 оны төсвийн төслийг боловсруулсан байна. Монгол Улсын засгийн газар 2020 онд алдагдлыг санхүүжүүлэх зорилгоор гадаадд дотоод бонд гаргахгүй, эх онд гайл татварын шинжилгээг хэрэгжүүлж газрын бүртгэлийг цахимжуулан газар төлбөр
хураалтыг сайжруулах төсвийн орлогын их үүсвэрийг бүрэн дайчилснаар нэгдсэн төсвийн нийт орлогыг энэ оны батлагдсан нийт дүнгээс 1.8 их 80 төгрөг буюу 16.6%-аар нэмэгдүүлэн 12.9 их 80 төгрөг байхаа нийт зарлага 13.9 их 80 төгрөг байхаар тооцжээ. Төсвийн зарлагын чиглэлээр нийгмийн суурь үйлчлэгээний чанар хүртээмж иргэдийн бодит орлогыг нэмэгдүүлэх, төсвийн урсгал зарлагын реформыг хэрэгжүүлүүлэн хэрэгжүүлж төсвийн үр ашиг хүртээмжийг сайжруулах бодлогын хүрээнд дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр төсөөдө тусгасан байна. Үүнд боловсролын үйлчлэгээний эрэлт нийлүүлэлтийг зохистой төвшөнд байлгах, зах зээлд эрэлттэй байгаа мэргэжлэр суралцах урам зоригийг нь залуус өгөх зорилгоор мэргэжлийн боловсролын сургалтын төвд суралцагчид 2019 оноос олгож ирсэн 100 мянган төгрөгийн тэтгэлгийг 2 дахин нэмэгдүүлж 200 мянган төгрөг хүргэх, 2012 оноос хойш нэмэгдүүлээгүй байсан цэцэрлэгийн хүүхдийн хоол, ерөнхий боловсролын хүүхд сургуулийн үдийн цалин хөтөлбөр болон дотор байрны хоолны зардлыг тус тусаа 50% нэмэгдүүлэх, төр хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагын тусламж үйлчилгээний тарифыг ижил тогтоож нэмэгдүүлэх, эмнэлгийн бие даасан байдлыг хангах, зэрэгээр эрүүл мэндийн салбарт өрсөлдөөн бий болгож эмчилгээний тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх, малчид хуваараа хөтөлбөр эрхлэгчдэд 1995 оноос хойш төлж чадаагүй байсан тэтгэврийн даатгалын шимтгэлээ нэг удаа нөхөн төлж 2020 оноос тэтгэвэр авах боломж олгох, хөнгөлөлтөө нөхцлөөр эртний тэтгэврөө тогтоолгосон эрхчүүд эмэгтэйчүүдийн тэтгэврийг нэмэгдүүлэх, хүүхдээ асарч байгаа эрхчүүдийн нийгмийн даатгалын шимтгэлээ төлөх үүргийг хөгжүүлэх, ахмадуудын тэтгэмж төрийн албан хаагчдын цалин инфляцтай уялдуулан нэмэгдүүлэх, байгуулагчны эсрэг гэмт хэрэгт шинжилт тавих, экологийн цагдаагийн алба байгуулна, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэлтэд тэмцэх тогтолцоог сайжруулах чиглэлээр эрчимтэй арга хэмжээг авч хэрэгжүүлэх юм байна. ИСПА улсад болсон нэгдсэн улсын байгууллагын харьяа дэлхийн аялал жуулчлалын байгууллага Ерөнхий ассамблеийн 3 дугаар чуулганаас жилбөрийн 9 дугаар сарын 27-ны өдрийг дэлхийн аялал жуулчлалын өдөр болгон тэмдэглэхээр шийдвэрлэсэн байдаг. 1980 оноос дэлхийн аялал жуулчлалын байгууллагын гишүүн 154 орн энэхүү өдрийг тэмдэглэж ирсэн юм. Дэлхийн аялал жуулчлалын өдрийг энэ жил ажлын байр, ажил эрхлэлт сэдвээр тэмдэглэж байна. Манай улсад дэлхийн аялал жуулчлалын байгууллагад 1990 онд гишүүнээр элсэж 2007 оноос уг өдрийг салбарын хэмжээнд тэмдэглэж ирсэн юм. Энэ өдрийг улсын хурлын гишүүн, байгаль орчин аялал жуулчлалын яамны сайд Цэрэнбат бизнес эрхлэгчтэй өглөөний цайны уулзалтаар эхлэж салбарын хөгжил гарц шийдлийн талаар ярилцлаа. Дараагийн мэдээ. Жилбэрийн 10 дугаар сарын 1-ний ахмадын өдрийг манай улс өргөн дэлгэр тэмдэглэл өнгөрүүлдэг. Уламжлал болгон тогтсон энэ өдрийг өгтөн аймгийн ахмадын хорооноос ахмадуудынхаа дунд спортын арга хэмжээг зохион байгууллаа. Спортын арга хэмжээнд улаан умсмын 12 багийн 200 гаруй ахмад оролцлоо. Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий ассамбле 1990 оноос эхлэж жилбэрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг олон улсын ахмадын баяр болгон тэмдэглэхийг дэлхийд даяар албан ёсоор тунхагласны дагуу манай улс 1992 оноос эхлэн ахмадын баярыг тэмдэглэж ирсэн уламжлалтай. Аймгийн ахмадын хорооноос ахмадын баярыг өгтөн спортын 5 төрлийн тэмцээнийг зохион байгууллаа. За бид нэр өнгөрсөн 7 хоногт аймгийн ахмадын хорооны тэргүүлэгчид багуудын ахмадын зөвлөлийн дагнаар хамтарч энэ ахмадын өдрийг өгсөн арга хэмжээний төлөвлөгөө гэж гаргасан. Энэ төлөвлөгөөгөө бол бид нэр телевизээр зарлалт нийтэд мэдээгдсэн. За тэгэхээр энэ 7 хоногийн 1-р өдрөөс эхэлж бид нэр 5 төрөл, за 5 төрөл дотроос эрэгтэй эмэгтэй гэдэг ингээд 8-9 төрлийн тэмцээнүүдийг амжилттай зохион байгуулж энэ өдөр дүнгээ гаргаад байна. Одоо ингээд удахгүй энэ тэмцээнд ялсан хүмүүсийн шагналыг тэргүүлсэн хүмүүсийн шагналыг гардуулж өгөхөөр бэлэн болоод байна. Одоо 10 сарын 1 мөртөлч бас 3 газар бид нэр цэнгүүн зохион байгуулахаар бас байрлалаар нь Улаангомын энэ гол замаас доошо хэсгийг хамруулахаар соёлын хуучин төвд цэнгүүн зохион байгуулна. Энэ 28 зохион байгуулагдана. Тэгээд бас хязгаар цагаан хөшөөний хэсэгтээ бас соёлын төвд өнөөдөр 6 цагаас цэнгүүн зохион байгуулна. За 30-ны өдөр соёлын шин төв буюу багуудын шин төв гэж байгуулагдсан шүү дээ. Тэнд бол бид нэр бас цэнгүүн зохион байгуулж ийм арга хэмжээ байгаа. Аймгийн ахмадын холбооны хэмжээнд бол нийт Увс аймгийнхаа ахмадууд зориулаад сумдад болон аймгийн ахмадын холбооноос зохион байгуулж байгаа арга хэмжээнд зориулж одоо энэ онд бол бас зөв хэмжээнд төсвийг бол төсвөлөгдсөн хэмжээгээр олгогдож байгаа. Тэгээд улаан умсмын хэмжээнд бол 2 сая төгрөгийг олгож энэ багуудын дунд бол тэмцээн уралдаан арга хэмжээнд зардалтанд зориулаад ингээд зориулж байгаа байна. Бус Көдагийн сумдад бол сум бэрт 1 сая төгрөгийг төсөв суулгаад
энэ арга хэмжээний зардал олгож байгаа. Тэгээд нийт ахмадуудад бол энэ оны ахмадын баярын мэндийг хүргэе. Ахмадынхаа баярын үйл ажиллагаанаас идэвхтэй оролцоог уриалж байна. Ахмадын баярыг өгөгдсөн спортын 5 төрлийн тэмцээнд улаан умсмын 12 багийн 200 гаруй ахмадууд оролцлоо. Өмнөх жилийнхээс ахмадын оролцоо нэмэгдэж байгааг багийн ахмадын зөвлөлийн дарга нар онцолж байсан юм а. Манайх ахмадын баярыг тохиолдуулж жил болгоно ингээд ахмадын тэмцээн явуулдаг. Гэхдээ энэ жилийн тэмцээнд бол хүмүүс маш их идэвхтэй урд жилүүдээс болох ахмадын оролцоо, багуудын оролцоо маш их байна. Жишээ нь одоо юуна даамын тэмцээн гэхтэл 41 ахмадууд хамрагдсан. Тэгээ энэ хамрагдсан ахмадуудаас эмэгтэй 3, эрэгтэй 3 байр ажилласан. Тэгээ юусаа ингээд көдөс хүмүүдээс хүртэл ирсэн, хотоос хүртэл зурлцсан энд. За ингээд хоошдод нийт ахмадуудаа ханд дараачийнхаа уралдаан тэмцээн бүх үйл ажиллагаанд амжилттай оролцоорой. За тэгээд одоо маргааш өнөөдөр болох, маргааш болох, 30-нд болох цэнгүүндээ амжилттай оролцоорой гэж хэлье. Тэгээд ахмадуудаа ахмадын баярын мэнд хүргэе. Нийт аймгийнхаа ахмадуудаа. Ингээд нийт аймгийнхаа ахмадуудаа ажлын энэ амжилт, тэмцээнд амжилттай сайхан оролцоорой. Эрүүлийн сайхан бэлтгэсэн ирээе. Маргааш манай 10 дугаар яг 9 дугаар багийн ахмадын цэнгийн дуу 5 нуудын уртад энэ ахмадын төвдөр болно. Ингээд бүх ахмадуудаа эрүүлийн сайхан бэлтгэсэн ирээе. Та бүхэндээ ахмадын өдрийн мэндийг хүргье. Манай дөрөвдрог маш олон ахмадад хамрагдсан. Түүнээс даамд жаргалагч 2 дугаар байранд, Тенсэнд 50 нах 3 дугаар байранд орсон. Энэ жил би 55 нас хүрээд өөрөө тэмцээнд ороод Тенсэнд 1 дугаар байр, даамд 3 дугаар байранд орсон. Тэгээ манай ахмадад бол тэр бүх тэмцээнд маш амжилттай оролцдог. Манай дөрөвдрогийнхан бүгд тэр тэмцээн болгонд бүгдээр ирж их амжилттай оролцдог. Та бүхнийг эрүүл байхыг хүсье. За энэ жилийн хувьд ахмадын баярын олон улсын ахмадын баярыг тэмдэглэхээр яг улаан умсмын багууд 3 хэсэг болно. Цэнгүүн тэмдэглээд баярыг тэмдэглэхээр ингээд шийдсэн байгаа. Энэ өдөр 6 цагаас Чандамны соёлын төвд 1 дугаар баг, 6 дугаар баг, 8 дугаар багийн ахмадууд тэнд зөвлөрч цэнгүүн зохион байгуулах юм аа. Бид нэр одоо тэр ажлаа одоо бэлэн болгоод жигдрүүлээд ингээд болгоч гисэн байгаа. Одоо цаашдаа бидний ахмадын дарга нар чинь нэгнийхийг дэмжидэн штэ. Жишээл манай баг дээр эдгээр чинь одоо танкраад ирнэ ахмадууд, үжиглдэг ахмадууд наваад ирнэ. Би бас ахмадуудаа авч очихгаж гисэн өөрөө яваад очино. Ингээд бидний хамтраад тавсраад ингээд ахмадын ажлыг одоо жилд 2 одоо зохион байгуулад явуулдаг юм нэг сэтгэлээрээ ажилдаг 12 хүн байд юм. За сайн байцгаана уу телевиз үзэгчтэй. Өнөөдөр ахмадын баярын мэндийг Ус аймгийнхаа бүх ахмадуудад хүргэж эрүүлийн урт удаан наслахыг хүсэн өрөөё. За манай багийнхан ахмадынхаа баярыг одоо өгтаад бас манай аймгийн ахмадын хорооноос зохион байгуулсан тэмцээн уралдаануудад амжилттай оролцсон байгаа. За үүний нэг онцлоод хэлэх зүйл бол манай багийн ахмадын одоо цэнгүүн 30-нд дээд багийн төв дээр болох юм аа. Энэ шинэ багийн төв дээр болох энэ арга хэмжээнд 3, 4, 5, 2, 11 дугаар багууд оролцох учиртай. Өнөө жил ирнэ 3 хувааж одоо ахмадуудаа хувааж цэнгүүнээ бид нэр зохион байгуулж явуулж байгаа. За үүнээс гадна бас нэг ахмадуудын одоо өдрийг угтаад бас нэг онцлж байгаа зүйл бол бас 30-нд эрүүл мэндийн урдсан сэргийлэх үзлэг дуун цагаан өрхийн эмнэлэг дээр болох юм. Энэ үзлэгт бас ахмадуудаа бүрэн оролцоорой гэж бас уриалах байна. Тэгээд ахмадуудынхаа баярыг сайхан тэмдэглэж байгаараа залуучууд маань ахмадуудаа хүндэтгэж ахмадаасаа ихийг сурч залгамж халааг бий болгож яваарай гэж одоо хүсэх байна. Мөн ахмадын баярыг өгтөн зохион байгуулж буй цэнгүүн өнөөдрөөс эхлэн багийн төвүүд дээр явагдан тухайлбал 9-р сарын 27-ны 18 цагт 1-р багийн соёлын төвд, 9-р сарын 28-ны 18 цагт 10-р багийн соёлын төвд, 9-р сарын 30-нд 18 цагт 11-р багийн соёлын төвд тус явагдах тул ахмадуудыг идэвхтэй оролцохыг аймгийн ахмадын хорооноос уриаллаа. 10-р сарын 1-нд ахмадын баяр маршал Юмжагийн цэдэн балын талбайд цэцэг өргөх ёслолоор эхэлнэ. Үргэлжлэн наадмын талбайд шагаа хүзэр зэрэг тэмцээнүүдээр үргэлжлэх юм байна.
MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулах болонгаар үргэлжлэж байна. Өнөөдрийн тодруулах болонгийн зочноор Тулгут Чандман Баян брокер дэлгэрийн компани гүйцэтгэх захирал Бацайхан оролцож байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Танд ч гэсэн өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр танай компани бас Ус аймагт үйл ажиллагаагаа брокер дэлгэрийн үйл ажиллагааг бас явуулдаг. Тэгэхээр үсээ эзэмшигчид бас иргэд бас дансаа бүртгүүлснээр ямар ач холбогдолтой юм болоо энэ талаар мэдээллийг бас иргэдэд өгөхгүй юу? Тийм. Манай компани 1991 оноос хойш Ус аймаг бол Улаанбаатарт брокер дэлгэрийн үйл ажиллагаа явуулж байна. Хүмүүсийн хувьцаа авч зарах зуучлалын үйл ажиллагаа гэсэн. Хоёрдугаарт бол энэ 2019 оны 7 сарын 9-ний өдрийн засгийн газрын 296 дахь тогтоол гарсан байна. Эрдэнэс тавталгаан хувьцаат компанийн хувьцааны талаар авах арга хэмжээний тухай гээд. Энэ дээр бол 2019 оны 12 дугаар сарын 7-ны эхний 7 хоногт багтааж иргэдийн хувьцааг бүртгэлжүүлэх ажлыг зааж өгсөн байна л та. Тэгэхээр иргэд маань хувьцааныхаа данс нээлгэх шаардлагатай болоод байгаа. Энэ нь бол бүртгэл хийж байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр иргэд хувьцааныхаа дансаа нээлгэснээр тухайн хүн өөрийнхөө нэр дээр данстай болж бүртгэлтэй болж гэнэ гэсэн үг. Тэр нээлгсэн дансанд тэр 1072 хувьцааны орж байршиж байгаа. Ингэснээр хөрөнгийн зах зээл дээр энэ хувьцаа зарагдах үед тэр тухайн хүний хувьцаагаа зарах эрх бол шууд ирээд нээлгээд захиалгаагаа зарж болж байна. Хоёрдугаарт бол энэ хүн өөрийнхөө нэр дээр данс нээлгэснээр тэр ноогдол ашиг тэр хувьцааны дансанд орно гэсэн үг. Ийм давуу талтай. Тэгэхээр одоо хувьцааны данс нээж гэхэд тэгэхээр үзэгчид маань бас иргэд маань мөнгө хийж орж ирэх юм бол мөнгө авах боломжтой юм болов гэсэн зүйлийг бас маш их асууж ярьдаг шүү дээ. Тий, энэ дээр бол иргэдийн бүртгэлийг цэгцлээд тэрний дараа энэ гадаад дотоодын зах зээл дээр хөрөнгийн биржийн арилжааг нээлгэх Эрдэнэс тавталгааг нээлттэй хувьцаат компани болгохын тулд ийм ажлууд хийх гэж байна засгийн газраас. Тэгэхээр засаг иргэддээ захиран зарцуулах эрхийг өгөөд хувьцаагаа зарах эрх үүснээрээ бол тухайн хүн бирж дээр ямар ханштай байна тэр ханшаар нь хувьцаагаа зарчиж болно гэсэн үг. Хоёрдугаарт бол засгийн газраас тодорхой чиглэл өгөөд энэ Эрдэнэс тавталгаан хувьцааны ноогдол ашиг хуваарлуулах талаар энэ өөр даалгавар өгөгдсөн л явж байна л да. Тэгэхээр энэ засаг шийдвэрээ гаргасан үед хувьцааны мөнгө ноогдол ашиг орж ирнэ л гэсэн үг. Тэгэхээр танай компани яг одоо Ус аймагт бол яг хаана данс нээлгэх үйл ажиллагаа бас хэн байгуулж байна? Ер нь бол иргэд бас дансаа нээлгэхдээ ямар бичих баримтыг бас бүрдүүлж очих хэрэгтэй юм байна. Тий, манай компани Ус аймагт ихтгэл зах 3 дугаар багт хэдийн цэргийн өөдөөс харсан 2 давхар байранд үйл ажиллагаа явуулж байна. Иргэд маань хувьцааныхаа данс нээлгэхдээ иргэний нөлөх насанд хүрээгүй бол төрсний гэрчлэгээтэйгээ ирээд дансаа нээлгэнэ. Тэгээ банкны дансны дугаар бас хэрэг болдог данс нээлгэхэд. Тэгээ хураамж нь бол 7000 төгрөг байгаа. Тэгэхээр бас гэр бүлийн нэг хүн очиод гэр бүлийнхаа гишүүдийг бас бүртгүүлэх боломжтой болов уу? Заавал тэр хүн өөрөө очиж бүртгүүлэх хэрэгтэй болов уу? Одоогор бол бид нэр энэ хувьцааны бүртгэлийн ажлыг тухайн хүн гэрүүдийн нэг хүн авч ирээд дансаа нээлгэж болж байгаа. Яагаад гэвэл насанд хүрээгүй хүүхдүүдийг бол эцэг их нь насанд хүртэл насраа хамгаалагч нь учраас хуулийн дагуу тэр бол болж байгаа. Тэгээд энэ нэгэнтээ засаг төр иргэдийнхаа хувьцааны асуудлыг шийдээд хөрөнгийн зах зээл дээр гадаад дотоод гаргаж байгаа учраас иргэд маань бас энд хамрагдаад бүртгэлээ хийлгэж аваад нэр дээрээ дансаа нээлгээд авах хэрэгтэй байна. Иймээс та бүхнийг манай компаниар үйлчлүүлэхийг урьж байна. За тэгэхээр өнөөдрийн тодруулуулангийн зочноор Тулгут Чандман Баян компани брокер дэлгэрийн компани гүйцэтгэх захирал Бацайхан оролцож бас Эрдэнэс тавталгаан хувьцааны талаар мэдээллийг бас иргэдэд өглөө. За мөн нэр нь энэхүү хувьцааны дансыг бас нээлгэснээр иргэдэд бас ямар ач холбогдолтой талаар мэдээллийг бас иргэдэд өглөө. MBC News мэдээллийн хөтөлбөрийнхаа үргэлжлэлийг хүлээн авч байна. Дараагийн мэдээ. Өнгөрсөн жил баруун бүсийн утга зохиолын автгар чуулганыг Завхан аймагт зохион байгуулж байсан. Харин энэ жил Монголын зохиолчдын эвлэлийн түүхт 90 жилийн ойг тэмдэглэх хүрээнд баруун бүсийн утга зохиолын 2 дугаар чуулганыг Ховд аймагт зохион байгууллаа. Чуулганд баруун аймагын зохиолч яруу найрагч утга зохиол судлаачдын төлөөлөл 60 гаруй хүн оролцлоо.
Баруун Бүсийн утга уран зохиолын 2 дугаар чуулганы 9 дугаар сарын 23-24-ний өдрүүдэд Ховд аймагт зохион байгуулагдлаа. Чуулганаар хэл соёл утга зохиолын онцлог, эрхэмлэх зүйлс, бүтээл төрөлийг олон нийтэд таниулах, түгээн дэлгэрүүлэхэд чиглэсэн шинэлэг арга замыг эрэлхийлэх, бүс нутгийн уран зохиолын салбарын өнөөгийн байдал, цаашдын төлөвийг хэлэлцэх салбарын хамтын ажиллагаа уялдаа холбоог бэхжүүлэхэд чиглэсэн юм. Тус чуулганыг Монголын зохиолч дэвлийн Алтай дуулал салбараас зохион байгуулсан бөгөөд Өвс Ховд Баяуулгийн говьалтай Баянгор Завхан аймгийн утга зохиолын нэгдлийн төлөөлөл болно. Улаанбаатар хотоос Монголын зохиолч дэвлийн төлөөлөл яруу найрагчид өргөнөөр хүрэлцэн ирж оролцлоо. Баруун Бүсийн утга уран зохиолын 2 дугаар чуулган Ховд хотод 9 сарын 23-24-ний өдрүүдэд зохион байгуулагдлаа. Уг чуулганд Монголын зохиолч дэвлийн удирдах зөвлөлийн дарга соёлын говь сэтгэлтэн долгорын Цэнжав, нэрт шүүмжлэгч судлаач доктор Бэмчав, нэрт зохиолч Шууран Солонго болон Улаанбаатар хотын яруу найрагчид болон бүсийн утга зохиолын төлөөлөл гэсэн нэлийн өргөн бүрэлдэхүүнтэй чуулга уулзалт боллоо. Тэгээд чуулганы хүрээнд утга уран зохиол бол оюун санааны мөнхийн амьдрал сэдвт онол амьдралын баг хурал хэлэлцэглээ. Уг хурлаар Баруун Бүсийн утга зохиол цаашлаад Монголын утга зохиолыг яаж дэлхийд дахинд гаргах вэ? Орчуудын уран зохиол дээр ямар арга хэмжээг авбуу зохиолтой вэ гэсэн санал гаргалгаа гаргасан үйл ажиллагаа явагдлаа. Мөн яруу найрагч Бодрол сумын эзэн Хөөдөө Эрдэнэбаатарын нэрмжит яруу найргийн наадам, мөн дууны нэрт мастер Дусангийн дагууд оржийн гэрэл хөшөөний нээлт гэсэн үйл ажиллагаанууд зохион байгуулагдлаа. За баруун 6 аймаг Өвс, Ховд, Баяуулгий, Баян хонгор, Завхан говьалтай гэсэн 6 аймагаас нэг аймаг 5 хүний бүртгэнтэй явлаа. Манахаас бол тэгээд залуу яруу найрагчид мөн наадамд яруу найраг унших яруу найрагчны төлөөлөл, мөн соёл талаас төрийн бас байгуулахын төлөөлөл гээд нийт 5 хүний бүртгэнтэй явсан байгаа. За уг арга хэмжээнд манай огторгон дадлаа нийтлийг оролцоход хамтран ажиллаж дэмжиж тулсан Ус аймгийн засаг дарга Давид Нэмийн Бат сайхан болон түүний тамгын газрын хамт олонд баярлаж талархснаа нийт уран бүтээлчдийн хувьнаас илэрхийлж байна. Энэхүү тэмцээнд манай аймгаас соёлын гавьяат зүтгэлтэн зохиолч сэтгүүлч Нуруу яруу найрагч Бат Хишиг, Бат Тогтго, Баруун Монголын соёлын уран манлай төвийн тэргүүн баяр сайхан нарын бүрэлдэхүүнтэй баг амжилттай оролцож Огторгон далаа утга зохиолын нэгдлийн тэргүүн оюун эрдэнэ Өвс аймгийн залуучуудын оюун санааны амьдрал ба номонд бүтээлчээр хандах хандлах сэдвээр илтгэл хэлэлцүүллээ. Энэхүү утга зохиолын арга хэмжээг анх 2018 онд Завхан аймагт санаачлан зохион байгуулсан бөгөөд 2020 онд Говьалтай аймаг, 2021 онд Өвс аймаг, 2022 онд Баян хонгор, 2023 онд Баяуулгийн аймаг тус зохион байгуулахаар болжээ.